Бүксэн задарсан. Энэ аймар тэнэг үг юм аа. Одоо энийг нь нэг нь юу хийгээ оруулаад edit хийгээ оруулчих гоо. Манай Зимбол аймар том боовтой гэдэг. Яаж хийсэн охин шахаараа ингэж хэлдэг энэ тэр гэж. Бүксэн задарч. Бүксэн. Манай босгороо. Харин наргүй шаадаг. Ингэж та хоёрын яг тоглоом тоглож байгааг мэдэхгүй байгаа хүмүүс яг та хоёрын энэ яриаг сонсвол аймар гайхна шүү. Яаж юм шиг. Задарсан гэж байна. Тэр коммент дээр аймар шээ. Бүксэн задарсан, одоо шаагаараа мэн чи доор нь байна. Аймар аймар. Тэгээ бол яг түрүү яг тиймэрхүү юм ярьсан л та. Тэ.